Улсын хурлын гишүүн Амгаланбаатарын Ганбаатар гишүүн асуултаа асууя. За, хар тамхи бол цагаан тахал болсон. Нэг нүгүү хэлэхэд үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс юм уу? Одоо энэ ажлын хэсэг бол их хурлыг гишүүдийг бүрэн цуглуулж байгаа хаалттай мэдээлэл өгөх хэрэгтэй. Дам сонссон яриа, зарим нэг Focus Group-ийн ярианаас харахад бол төрөл төрлөөр нь дагнасан ийм бүлэглэлүүд бүр гарцсан байна. Тэгээ бараг цолтой цэрэг цагдаагийн ийм үүрэг функцтэй ийм бүлэглэлүүд бол тодорхой байж байгаа. Тэгэхээр энэ хуулинд хамгийн түрүүнд за тэр хэрэглэгчийн нь бол бас наантай цаантай харж үзэж болох юм. Энэ нийлүүлж байгаа, зарж байгаа хүмүүсийн ялын бодлого арай зөөлдөж байгаа юм биш үү гэсэн ийм байдал ажиглагдаж байна. Тэгвэл хар тамхи худалдсан, импортлсон бол нэг жил эрхийг зорчих эрхийг хязгаарлана. Тарималжуулсан бол 5401 жээр торгоно гээд. Энэ бол бас ялын бодлогот бол багадна л даа. Энийг одоо ялын бодлогоо яаж барих юм бэ? Хамгийн гол нийлүүлээд байгаа тэр бүлэглэлийн толгой нарыг. Одоо бүр Америк, Таиландын жишээг яриад хар тамхи хэрэглэхийг зөвшөөрсөн орнуудын жишээг яриад хуулийн төсөл обидох хэмжээнд хүрсэн байл шүү дээ. Тэгэхээр миний бодлоор бол энэ ялын бодлого чинь болж байгаа юм уу гэж нэгдүгээр асуулт. Хоёрдугаарх нь энэ хуулийн 51-р зөвлөл дээр хар тамхитай тэмцэх албаны чиг үүргийг хуульчилсан байж байгаа. Тэгээ сая Гантөмөр гишүүний асуугаад байгаа асуудлууд нь тодорхой биш. За, миний санал бол авилгатай тэмцэх газар шиг тийм хэмжээнд хар тамхитай тэмцэх газар гэж тусад нь гаргаж ирээд эрүүл мэндийн чиглэлээр, урьдчилан сэргийлэх чиглэлээр, ял шийдэх чиглэлээр үүрэг функцийг нэгтгсэн ийм нэгжтэй болж тэмцэхгүй бол Монгол улс залуучууд энэ цагаан тахалд нэрвэгдсэн байгаа. Одоо манай албаны хүмүүс бүгд мэдж байгаа шүү дээ. За, тэр матдаг гэдэг юм уу, хэрэгээ илчлэх юм бол хэрэгээс чөлөөлж байгаа гэж хэлж байгаа. Тэнд хохирогч хамгаалах одоо тахрын алба гэж байсан тэр маань байхгүй болцсон. Ийм хуультайгаа уйсан юм уу? Тэр хүн чинь гадагшаа гарахгүй бол эндээ бол маш том дарамтанд ордог юм билээ шүү дээ. Тэгээ энэ хуулинд байгаа юу? За, хамгийн сүүлд нь хууль зүйн сайд бас хариулчих байх. Энэ газрыг гаргах хэрэгтэй. Тусад нь гаргаж тэмцэнэ. Энийг та одоо зөвшөөрч байна уу? Тэгвэл их хуралд хаалттай мэдээлэл хийгээд их хурлын дэмжлэгийг аваад төсөв мөнгийг тавиад ингэж тэмцэхгүй бол болохгүй байна. За, ийм хоёр асуултанд хариулт авъя. За, хэн хариулах вэ? За, Амарсайхан сайд хариулъя. За, ялын бодлого ялгаатай байх ёстой. За, хуулин дээр бас одоо 4 5 чиглэлээр ялыг ангилж тусгасан байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бол ойрын хугацаанд би өнөөдөр бас цагдаагийн ерөнхий газар дээр очиж ажилласан. Тодорхой үүрэг даалгавар өгсөн. Ажил аваад бас хугацаатай үүрэг даалгавар өгсөн. Зарим ахиц дэвсцүүд гарч байгаа. Яг цагдаагийн алба хаагчид бол одоо өөрсдийнхөө төвшөнд бүх нөөц бололцоогоо дайчилж ажиллаж байгаа. Түрүүн би хэлсэн. Үнэхээр одоо өөрсдийнхөө боломж нөөцийг дайчилж ажиллаж байгаа. Хүндрэл бэрхшээлтэй асуудлууд байна. Хөрөнгө санхүүтэй хүндрэлүүд байна. Холбоотой дутагдж байгаа, хачигдж байгаа асуудлууд байна. Тэгэхээр ойрын хугацаанд одоо би засгийн газарт бас хаалттай мэдээлэл хийе гэж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт их хурлын одоо гишүүд та бүхэн их хурлын дарга одоо яриад их хурал дээр ер нь хаалттай мэдээлэл хийж яг үнэхэн нүцгэн үнэнээ бид ярилцах ёстой гэж. Яг энэ танхим хэвлэл мэдээллийн өмнө ярих асуудлууд байна. Ярьж болохгүй асуудлууд байна. Мэдээж бид одоо бодит нөхцөл байдлыг яръя гэж байгаа боловч бас энэ дотор ялгаж салгаж хандах асуудлууд, нарийн төвөгтэй асуудлууд ихээхэн байгаа учраас хаалттай мэдээлэл хийнэ гэдэгтээ санал нэг байна. Гуравдугаарт энэ хар тамхитай тэмцэх албыг болвол илүү хүчирхэг, илүү одоо энэ бас технологи суурилсан олон улсын түвшний одоо үйл ажиллагаа явуулах хэмжээнд бэхжүүлэхгүйгээр бид энэ хар тамхитай тэмцэнэ гэдэг үг болвол агаарт одоо аясан хийсгэсэн цаастай адил болно. Тийм учраас энэ төсөв санхүүтэй холбоотой асуудлууд энэ байгууллагыг бие дааж илүү. Бие даасан хараат бус үйл ажиллагаа явуулах боломж нөхцөлийг бүрдүүлэхэд ирэх жилийн төсөв санхүү дээр хууль зүйн дотоод хэргийн яамнаас орж ирэх асуудал дээр та бүхэн бүрэн хэмжээгээр дэмжиж өгөөрэй гэж бас хүсье. Өнөөдөр цагдаагийн байгууллагын албан хаагчдын орон тоо хүрэлцэхгүй байна. 100 хүн тутмын 50 нь одоо цалин хүрэлцэхгүй учраас ажил төрлөөсөө гарна. Өргөдөл чирэгдлээ өгнө гэсэн ийм одоо судалгаанууд хүртэл байж байна. Тийм учраас энэ хууль сахиулах байгууллагынхаа одоо бас хүчин чадлыг нэмэгдүүлэх, албан хаагчдынхаа ажил хийх итгэл үнэмшлийг төрүүлэх, тэр цалин хөлс, нийгмийн асуудлууд, орон байр, ажил хийх, арагшаа санаа зовохгүй боломж нөхцөлийг бүрдүүлэхгүйгээр бид одоо цахим энэ хар тамхи, дээрэс нь цахим гэмт хэрэг гэдэг бол одоо бүр хил хязгааргүй болсон учраас энэ цахим гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлийн чадварыг хүртэл дээшлүүлэхгүй бол энэ өөрөө үндэсний аюулгүй байдал цаашилах юм бол энэ одоо кибер халдлага, төрийн сангууд байна, банк санхүүгийн байгууллагууд байна, улсын онцгой объектууд байна. Ямар ч хэлбэрээр яаж халдах ийм боломж нөхцөл бүрдсэн ийм дэлхийн ертөнцид бид ажиллаж амьдарч байгаа учраас энэ дотоод хэргийн.